Явуулахаар тогтоосгоо гэж өдрийг явуулахаар тогтооно гэж юу гэсэн үг юм бэ? Өдрийг явуулна гэж байхгүй шүү дээ. Санал авалтыг явуулах гэж байгаа юм уу? Сонгуулийг явуулахаар тогтоосгоо гэж байгаа юм уу? За. Энэ найруулгыг анхаарах. За, өдөр явуулахаар гэж байгаа тэр өдөрт гэж 28-ны өдөр. За. Өдөр таслал тавьд юм уу? 28-ны өдөр пүрэв гарагт явуулахаар тогтоосгоо гэж тийм үү? Эсвэл за яг хөө энэ зүгээр ойлгогчлээ. Гэхдээ нэг гэхдээ найруулга өдөр явуулахаар гэхлээр нэг за өдөр нь явуулах юм бахад шөнө нь биш. За. За баярлалаа гэж. За тэгин тэгин. За. Өдөр нь өдрөөр нь л явах бахад. За. За хуулиндаа бас тэр өдөр цагаа заасан цааны хууль байгаа баха.